Эрхэм мөндөд үзэгчид ээ, Монголын төлөр төрийн 2232, их Монгол улсын 817, үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргийн манд улсны 112, ардын хувьсгалын 102 жилийн Монгол үндэсний их баяр наадмын хүчит бүхийн барилдааны 3-ын даваа алдар золоондууд улсын аваргуу дармалтай төлөнгийн хүү төв зингэлт хүрээлэнгийн ногоон дэвжээд эхэлж байна. За үзэгч та бүхэндээ өнөө жилийн үндэсний их баяр наадмын хүчит бүхийн барилдааныг Дундгой аймгийн Улд сумын угуул Талын Монгол телевизийн сэтгүүлч редактор, бүхэн тайлбарлагч, бүх судлаач Наранбаатар тайлбарлан хүргэж байна. За наабад өглөөний мэнд хүргэе. За Монгол түмэндээ бас өнөөдрийн мэндийг хүргье. Ардын хувьсгалын төгт 102 жилийн өн баяр наадам 3 дугаар манаас 6 аваргын золдуудад төгөлдөр сайхан эхэлж байна. За Монгол улсын дархан аварга байтэмэрчин Өсгөө яр Харанга аймгийн Хотон сумын area түглэг төвжээ Сүл спортын өрөө Хатант Интернэшнл Групп Суугийн удирдах газрын бүх аймгийн арслан Эрдэнэ хүүгийн мөнх жаргалыг. За Монгол улсын даян аварга Батсүр Уранга аймгийн Харорын сумын area их Монголын хүчин төвжээ алдар спортын өрөө Тодондрах компани өг хас чулууг. За Монгол улсын аварга Орхи анга Уранга аймгийн Харорын сумын area их Монголын хүчин төвжээ аврагч спортын өрөө Миат компани Химон Констракшны өг аймгийн арцаг төвшин тулгыг амлсан. За Монгол улсын Арслан Мөнхбаатар Монгол улсын гавь тамирчин Цэргийн Арслан Утганбаатарыг болсон байна тийм ээ. Утганбаатарыг бас амлсан байна. Утганбаатар аймгийн Арслан Үүдэн гэж нэг үе улсын золонд хүрнэ гэж тааварт орж ирсэн бөгөө. Үүдэн ах Мөнхбаатар Арслан хоёр бол багын найз болсон л та тэгээд Утганбаатар дүүгээ авсан байх шиг байна. Харанга хоёр маань 2020 оны улсын баяр наадам Нагал хаанд болоход Зоригтбаатар Мөнх Эрдэнэ хоёроо 5 3 дээр авчирсан баг тийм ээ. Тэгж За байсан. өнөөдөр бас Мөнх Эрдэнэ Мөнх Мөнх Жаргал Сүхбат хоёроо бас 3 дээр авчиж байгаа юм байна. За Сорон зумбал за аймгийн Арслан Ядамсрангийн мөн баярыг амлсан байна. Одоо Садангийн чүх яг л шавнда яг Яг л өөрийнх нь гарынх нь баг тий. Тэ бэлдэж байгаа шав нарийнх нь нэг. За Архан баяр Арслан ч даамыг ч саатаа ундаа Дарногоо аймгийн Хөсгөл сумын хараад аймгийн Арслан Батуйгийн Мацэргийг авцсан байгаа харагдаж байна. За Төвшин тулгын хангай аварга авсан байна. Төвшин тулгын өчтөр 2-ын даваад Монгол улсын за од хоёрыг давсан. Хэнтэй аймгийн занд Архан бат 2 даваад Монгол улсын аварга Мөнхөд 3 дээр авцсан байна. За 70 улсын золтой өгөх байгаа гэж ба 3 давааны төгсгөл бол улсын золтой өгчүүд бас бие биенийг нэлээ авч таарах болов тэгээд улсын золтой өгөх тунж магадгүй бас магадлал Тийм байна. байл эрен те 70 бүх гэдэг. За гэхдээ бас энэ аймгийн хурцуудаас, аймгийн арслангуудаас бас улсын золтонгуудаас үлдээх. За За бүрүүд арслан Хэнтэй аймгийн Баян Адарган сумын хараад аймгийн арслан Наран мудран баяр жаргал. За сайн байсан арслан гар гурууд авчлаа да. За Хутгач уу? баруун хутгаал зүтгэж шиг боллоо доо. За гавьяа тамирчин Монгол улсын Арслан Мөнхбаатар гавьяа тамирчин Отгонбаатар гурууд авсан. За тэр цаана ард гараад Өөрөнгө аймгийн Баян өндөр сумын хараад аймгийн арслан Лавгийн Батцайг улсын арслан га хаягаар гурууд авлаа. Өчигдөр хоёрын даваа сур рум начингос. Нилээн дуйлантай барилдаа давсан да. Аранга аймгийн Их Тэмэр сумын хараад аймгийн арслан Уснакагийн Батгэрэл Монгол улсын арслан Мөнх Эрдэнээр гурууд авлаа. За Батгэрэл арслан чинь нэг тэр жил нэг Баторшиг гардыг бас нэг идэв багт нэг 3 дээр нэг Давсан шүү. давж исэн дээ. За өсгөө хоёр аварга бол ер нь барилдалгүйгээр нутгийн дүүгээ тахимаа өгчөж байгаа юм байна. За өнгөрсөн жил аймгийн арслан зуулыг хүртээд өнөө жил улсын баяр наадамдан 3 даваа түгэнд төрлөөд Лавгийн Батцайхан арслан 10 жилийн дараа аймгийн арслан болсон гэж ааш үзсэн шүү. Тийм баг. Дорондод их хэртэй аймгийн зам болсон шүү дээ. За Аранга аймгийн Хашаад сумын хараад Золоо ноёд компани өгөх аймгийн орцорсон Сүхбат аргачаагаар дээр гурууд авч байна. За Монгол улсын аварга Эрхэн баяр улсын чинь даваа нэмэр гурууд авлаа. За Бүрүүдог баяр жаргал хоёрын барилдаан зүр удаашруулалт байдаг бол харуулж бас хутгачуул гэж өөрөө харагдсан да тийм ээ. Тэгэргээ дээр нь тусч харагдсан. Хутгаан дээр Пүрүд авг арсланыг эргэж байгаа харагдсан. Гэтэл тэр нь бүтэн бие доор нь харагдаж байсан. За л гүсээ тайлчиж байгаа юм байна. За жилийн өмнө сумын зан цолтой явсан бүх шүү дээ. Тэгээ одоо аймгийн арслан болцсон. 3 дон өнөө жилийн бас тун сайн формтой байгаа Пүрүд авг арслангаар гурав авч байна. Хэнтэй аймгийн арслан баяр жаргал. Бас тун эвгүй ам авц харагдаж байсан юм аа зүгээр үзэгчдийн тийм хараанд өртөөгүй ч гэсэн барилдаан бол тун эвгүйтэй сумын зануудын барилдаанд их сайн барилдаг байсан. За энэ намар заалны нэг барилдаанд бас их сайн барилж байсан да баяр жаргал. За анхны туулайныг Хэнтэй аймгийн Маяа Адарсан яриад аймгийн арсан Наран болрын баяр жаргал тарилаа да. За бүрэн төгс аварга. За аймгийн ур зарслын Ёндонгийн Эрдэнэ жаргалыг өчигдөр барилдааны 3-ын даваанд амлсан. За арагчаа гардыг Сүхбаатар Сэнжиглэг өсөн дээрээс тойруулаад татцсан зайлаад. За Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яриад Алдар спортын орооны аймгийн Арслан Доосрынгийн Алтан цоож Монгол улсын гэрд Махгалын баяр жухлангаар 3 давлаа. Өнөө жил бас тунгой сайн байгаа гэд надад Наранбаатар тайлбарлагч бас нэрлээд байгаа да Алтан цоож Арслан. За дөрвийн онолт гэж бас нэг айхтар. За Багнуурын аймгийн за Чин зэргийн асчлаа гэж Өрөнгө аймгийн гаралтай энэ залууга Батсуур аварга 2 тогтон автсан. Толгой аварга жогч нугуу татаад Алтан цоож тавьсан байна. За Орхон Баяр Арслан Баатар хүүг амлсан хөгөөл яваад байна. За тэгэл сэнжигэн төл хүрх юм бол тэгэл Орхон Баяр Арсланч цаашаа залгаал явна да. За ханга авраг. Аймгийн арцах төвшин дулгаар 3 давж байна. За гончиг дамгаар таллаа дамжаад ардна гараа дууцаар нь тэврээд авсан да. За урагш нь татаад өвдөглүүлчихэж байна. За Монгол улсын гард Батнасангийн гончиг дамб. Хэнтэй аймгийн Батчирын сүм яриад өгөх аймгийн Арслан Батчиргалын Ад Баатараар 3 давж байна. За тэгээ сэнжиг авчих юм бол Орхон Баяр Арслан явсхийг байлгүй дээ. Чин зэргийн асчлаа гэж аймгийн харцаг болоо дараа жил нь зам болсон. Одоо Чулуунбаатарын мөнхөдтэй үлдэж зам болж байсан. Багнуурын наадамд. За Чулуунбаатарын мөнхөд өчигдөр бас төрүүлсэн юм шиг байгаа бас дэмжлэгийн юм дээр алдаа гарсан юм шиг байна. Шарав доржин дөрүүлж Арслан болоод Харангуй аймаг сайхан хангар Арслантай болж байна. Чулуун яриад Баасангийн шарав дорж гэдэг үхэл Арслан болж Чулуунбаатарын мөнхөд зааны чимэг нэмж байгаа юм байна. За ер нь аль ханагар гэсэн сумын зан бүгд л ер нь цол авчих шиг боллоо шүү дээ. Ер нь тий. Шарвдарч, Болорж Отгонбаатар, Амгаланбаатар, Цэрэн гэдэг ийм дөрвөн сумын зан нэрлэхэд бол арга байхгүй л одоо аралтай барьтай мундагуд нь. За Орхон Баяр Арсланыг жоохон жин нэмсэн харагдаж байна уу? За хаврын барилдаанууд бол ерөнхийдөө харагдаагүй шүү дээ. Цагаан сараас хойш ер нь гарсан уу? Тий, ер нь гараагүй дээ. Зоргоод нэг цагаан сарын дараа нэг барилдаа. Тий, Батэлзээтэй нэг барилдаа. Хоёр дараалан барилдсан Батэлзээтэй. Тэгээд тий засварлсан баха хэсэг хугацаанд ирнэ. За Хэнтэй аймгийн Батнар усмын хараад аймгийн зам Дархан Батыг Монгол улсын аварга мөнхөд авсан. Сэрэг зан Пүрэнлэж өмцийн баяр хөг өмлсөн юм байна. Улсын зан Логгорл аймгийн арсан Цогт Эрднийг өмлсөн байна. Барьтаа бүх өмлсөн байна да. За Золбоо харцаг аймгийн харцаг ган тулгыг улсын харцаг зэрэгт Баатар Нямаг Батця Ховдынгаа аягийг авсан байна. За Сэнжигэн дээрээс дунгуйлдаа татчиж байна. Увс аймгийн Давссан Яриат онцгой хөдөлгөөний ерхий газрын аврагч техникийн дөмөр спортын ороо Ашна корпорацийн бүх Монгол улсын авраг пүрвийн бүрэн төгс давлаа. Увс аймгийн Овд сум яриад Химонгост за хонгодоод хөмөрсөн, хонгодоо цацгад нь хөмөрсөн. За тэр хүндэнд нь хөлийн гаргаа цацчиж байна. За Монгол улсын даян авраг намсраажийн Батсуур Монгол улсын Арслан Баяр сайхны Орхон Баяр нар тус уур 3 давлаа. За Монгол улсын гар дүлзий тогтдгийн Бат Орших. За бүрэн төгс авраг. Сэнжигэн дээрээс урагш нугуудтай болцсон юм байна. За хонгор руу яваад тэгээ шууд алсан шуудаг дэмжиж аваад өргөөд Арслан Орхон Баяр давж байна. За өсвөрийн бөгчүүдийн барилдааны 3-ын даваа эхэлсэн байгаа. 128 өсвөрхийн барилдааны 3-ын даваа төсөнгөлт хүрээлэнд үргэлж иж байгаа. За улсын зам Баяр хүүгийн Батэлзээ барилдааны талбайд гарч ирсэн Говьлт аймгийн Дэлгэр сум яриад өгөх аймгийн Арсланд Ашнымын ганц суужиг 3-ын даваанд амлсан. За улсын золтой өгчүүдээс Эрхэн Баяр авраг даваа начин амлаад Өсгөр зам Бян бочор начин амлсан байна. Батмаг цаан Лутын бат зэрэг гээд ямар ч үс улсын золтой 3 бүх аманд очихсан байна. За Зоригт Баатар арцаг мөн улсын начин Нямаг авсан байна. Авсан байна. За тэгэл ер нь өөр улсын золтон бол одоогоор амлаагүй л байгаа юм байна. За 63 бүх амаа тийм ээ. 63 бөхөөс доо аймгийн золтой өгчөөс амаа шүү дээ. За Батмагна тунах болов гэсэн үзэгчдийн таамагаас нэлээд байх шиг харагдаж билээ. 3 төгсгөл рүү. За харин магадлал бас их өндөртэй шүү дээ. Өнгөрсөн жилийн залуу начингуудаас л ирнэ. За Мигмар сүрэн зам Бүрнэгэн баян мөх хурцыг амлсан. За бас нэг тунаанаас гаргаж байгаа байлгүй дээ одоо. За бас шав Хүчин спорт орны баян мөх, нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газрын баян мөх гэж барилдаж эхэлсэн бүх шүү дээ. Тэгээд за цааталт нь сорон зумбалцсан, Ядан сурангийн бомб баярыг амлсан. Улсын зам баасан дөрж Сүхбаатар аймгийн урц арслан нямдэрж өсгөрийг амлсан байна. За Баатаргуу гэрэн судан дөрж арслан амлсан байгаа. За Батаршиг гарч хөрсөх начин. Тэгсэн. За Овд аймгийн мөнх хайрхан сүм яриад хөс спортын орны бүх аймгийн урц арслан бүр нийгэм баян мөх улсын замын мөр сөргөнгээр 3 давж байна. За одоо мордчих мордоо юм утгаа ирэх юм байгаа л үү өнтрүүд авсан. Цаана мөнгө давраг давж байна аймгийн зам Дархан Батар. За Бумбаяр зам баруун зугтаагаа автсан. Одоо өөрийн багш. За бас одоо хамаатных нь Улсын зан сорон зам булзаан. За Монгол улсын гар тантаа ширүүхэн дэвжээрийнхээ засгалж жуулагч Батэрдэн Дэлгэр сумын яриад үг аймгийн арсланд огтх мэндийн сайхан жаргалыг 3-ын даваанд амлсан. Мэрэлцгааж байна. За сэрэгцсэн Харанга аймгийн Эрдэнэ Мондолсон яриад аймгийн арслан Бэрэнлэжимцэн баяр хөг амлсан байна. Жаргал хоёр зан Сүхбаатар аймгийн Асгацсан яриад аймгийн урц арслан инк мөнгийг авсан. Энэ бас их сонио ам байна да. Инк мөнг ер нь бас гойд байгаа харагддаг. Өчигдөр 2-ын давааны барилдааныг харж байхад. За Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат 3 даваанд орж байна. За жаргал хоёр зааны хувьд бол одоо олон мөхөөцөл бас нэр сонсож олон арслангууд бас аймгийн зан газдаг арцгуудч байсан. Хурц арслан чулуун дүмрийн инх мөнхийн 3-ын даваанд амлсан. За Монгол улсын зан доржийн андар Баян-Өлөг аймгийн Цэнгэл сум яриад аймгийн хурц арслан үлэг фаны брэкэг 3-ын даваанд амлсан талбай бол хорвцлаа. Монгол улсын зам мөнх сайхны өсгөө Говьалтай аймгийн Бугд сум яриад Элчин спортын орооны өгөх улсын начин цог удрахын Бян бочрыг амлсан тулгуухан өрж эхэлсэн байна. За Монгол улсын гар дүлзээ тогтохын Баторших Улс аймгийн Тис сум яриад улсын начин авааны хүрэлцгийг амлсан. Хоёр хэм барилдаан баруун зүүн золгоо шуудагны дам барьцсан дүрж байна. За Батүлзий зан аймгийн арслан дашнымын ганц цоожийг амлсан. Барилдаа эхэлсэн байна. За Андар мөнх Эрдэнэ ам бас сонирн байна да. Аймгийн арслан Эрдэнэ сайхныг авсан байна. Говьалтай бас шилдэг аймгийн арсланг авчихсан. Даваа Баатар арцгал Аштуу арслангаа авсан. За мушгаад суудаж мушгаад авж байна. Улс аймгийн Улаан гомсон яриад үндэсний батлан хамгаалахын их сургууль ус нуургалын мөх Монгол улсын гар дүлзээ тогтхын Батарших улсын начин авааны хүрэлцэхээр урууд авлаа. За ганцоож Батүлзий заа нэг шиг зочоохгүй заан бол эрэнд тэгж зочж байгаа юм байхгүй л харагдаж байна да. За Говьалтай арслангууд тэгээд сайхан жаргалыг Батэрдэнэ гард авсан. Батүлзий ганцоожийг аваад бүгдээрээ дэлгэр их явах тийм ээ. Эрдэнэ сайхан бас дэлгэр. Дэлгэр. Дэлгэрээс одоо 3 арслан. За одоо сая 4 дахь арслан төрсөн байж байгаа. Улсын золтон төрөөгөөс юм да. За Содон дорж арслан хурц арслан Баатар хүүг амлсан. За сугадаж баруун талдаа зайлж хавираад тахимдлаа, дархан тахимдаа сугадаж тахимдаад. За Төв аймгийн Баян хангай сумын яриад Монгол группийн мөх улсын зам Батмаг улсын ачил Лутын бот зэрэг урууд авч байна. За ерөнхийдөө баруун сугадаа авсан үед л гарцаагүй тахимдана л да Батмаг цаа. Одоо нүг хорьсон ч гин хороогүй ч гин гэдэг одоо хүний бас баруун сугадаж зүүн тахимддаг. За Зодон дорж арслангийн барилдаа харин тогтуу ухан байгаа. Синжиглэг үстэй л барилдаа үргэлжлээд байна. За жинч бас нэлээд тавьсан юм байна. Хурцуулаад 21 оны хурцуулуу тийм ээ. Тэ. Дорноо аймгийнхан баяр наадам намар айж бас заалан барилдаан болж ковидын жилээр хурц хурцлаа болж ирсэн. За Бадарч гардын барилдаан талбайд эхэлсэн байна. Отхон дөгсийг авсан юм байна тийм ээ. Отхон дөгс өчигдөр яг ингэ зүүн хонгодсон да. Бямбдэржиг. За баруун сугтаагаа гаргаад илгээ синжиг болгоод өрөөд авч байна. За бөхчүүд бол утсан үлдээгээ явж байгаа юм байна тийм ам авах та. Тий. Цаана харагдаж байна. Утсаа бүгдийг нь үлдээгээд. За ам авах хугацааг 4 минутаар нээлттэйгээр тавьчихсан юм байна тийм ээ. Шууд дэлгэцэн дээр ам бол нийтээрээ гараад ирнэ. За дараагийн ам авах хүүхэн нэрөөс гараад ирэх юм байна. За аманд очих хүүхчүүдийн нэрээс бол бас. За гоё онгодлоод яг нэг синжиг задлаа гар салсан дэн дээр нь зөрж хонгодоо дарагшин суулгачиж байна. Аранга аймгийн Цэнхэр сумын яриа Талдар спортын ороо нутгийн буянгөрөө бүхлэгд хүн дэвжээних Монгол улсын гард мигмарын Бадарч Эндийн аймгийн арсан Ярав доржийн отхон төгсөөр давж байна. За Гавалтай аймгийн Дэлгэр сумын яриа Сүл спортын ороо UBL компани өгөх аймгийн арсан тогтох мэндийн сайхан жаргал улсын гард Бат Эрдэнээр 3 давлаа. За шавь арслан болцсон. Өөрөө л одоо улсын золны төлөө үзэж байна да сайхан жаргал арслан. За Бразилын дээр хонгодоо дарагшсан суулгацсан байна. За жаргал хоёр зааны барилдаа 90 барьцанд хүрсэнгүү дээ. За орц арслан өсгөр улсын зам баасан дөрчөр 3 давж байна. За 4 оноолтонд очих юм да. 4 оноолтонд одоо харцгууд дээр. За одоо харин яад юм бол олон очингууд гараад ирүүлдэгээл баг харцгууд дээр л. За Сүхбаатар аймгийн Онгон сум яриад аймгийн Урсгалын Нэмдөржийн өсгөө ир. Энд чи улс аймагт төрүүлчихсэн байгаа тий. 6 сар төрүүлсэн. Улс аймгийн зөлтэй өхөн барилдаанд төрүүлсэн байгаа. За Нэмдөржийн өсгөө ир мөнх жаргал гээд улс аймагт төрүүлсэн мөхчд хоёулаа даваад орчих шиг боллоо. Тэглээ. За төгс төлгөөн нэрээ өчигдөр Өмнө Говь аймгийн баяр наадам төрүүлсэн байгаа. За Батүлций за ганц ууж арслан 90 барилдаан элэг ус сэнжигтэй болоод өрөлцөөд авсан байна. За улсын гэр жаргал сайхны барилдаанд дэлгэцний цаа талд харагдаж байна. За Монгол улсын гавь дэмэрч Монгол улсын зам өгдрийн лог гэрэл Аранга аймгийн Цэгэр сумын яриад өгөх аймгийн арслан зэнд аюушийн цогт эрднийг амлсан барилдааны талбай гол төв хэсэгт өрж эхэлсэн байна. За одоогор бол 6 улсын зөлтэй хаманд очиж хад байна. 63 хүн ам авна. За 69 хүн бөх гэсэн үг. Тэгэхээр улсын зөлтэй бүх ам тунах магадлал нь одоогор бол байгаар байсан байна. Хадгалагдаж байгаа гэсэн үг. За дахиад нэг улсын зөлтэй бүх амлчих юм бол харин аймгийн золтой хөгжиж тунах юм магадлал бий болчлоо. 2012 оны улсын баяр наадам баха одоо ир сугар жаргалыг тунж байсан. Аймгийн зан сугар жаргалтай улсын начин одоо ир тунж байсан. Урьдчилыг начин тунж байсан шүү. За одоогор бол яг 19 улсын золтон 19 аймгийн золтон үлдсэн байна. За одоо бол шинэ жил оны Бачлуу хам сонсож байгаа юм байна. За одоо тэгэл нэг л улсын начингаа хамгаалахад л хоёр аймгийн арслан бас тунах магадлал тал болох юм байна да. За хоёрыг авчих юм бол тэгээ 3 4 аймгийн золтой үлдээд 3-аас ам авна гэсэн юм. За одоо бол улсын золтой гэсэн аманд очих магадлал улам багасна гэсэн үг шүү дээ. Залуу очингууд араас гарч ирж байгаа учраас. За анар Вереке орцыг амлчихсан. Золбоо арцга цорын ганц аймгийн арцгаа гоё 3 давсан. 2 давсан. Төвшин дулга байгаа. Төвшин дулга байсан сая. 2 байсан тий. Ган толгойн золбоо арцгаа авсан юм байна. Өчигдөр бас нэлээ айхтар уучраад авч уу гэж харагдаж байсан да ган толгой арцгаа хоёрын дагаад. За Амгаланбаатар зааныг даваад гарч ирсэн юм байна. Төвшин дулга бол за одоо хоёрыг. Одоо хоёрыг давсан. За одоо хоёр заан чи 2009 оноос нааш гэсэн үү? Улсын баяр наадам дээр нь 2-оос дор доонд унж үзээгүй байж байгаа өчигдөр онжиж байгаа юм байна. За хутгасан да баруун талдаа. Жаргал сайхан гардыг сая нэг баруун талд нь хутгаад нэг хоёр хойш нэг хоёр алхуулаад тогтоочлоо доо. Тогтох жаргалыг авсан байна тий. За тогтох жаргалч ус өнөө жил бас сайн л байгаа. Өчигдөр Аргил бол начинтай 3 дооны төгсгөл хүртэл барилдаад цэцэн шийдвэрээр авах шиг харагдсан. За өчигдөр бол ээлжсэн ус нургаалын барилдаанд Их сурвалыг гэж. За Лавгэрэл цогт эрднийг тунга мархаа хайлаа да. Монгол улсын говь төмөрчин Завхаа аймгийн Яруу сумын харьяат улсын зам өгтрийн Лавгэрэл Аранга аймгийн Зэнкэр сумын харьяат аймгийн Арслан цогт эрднээр 3 давж байна. Хөлдөнд орсон болгүй дээ бодвол. За нэг шилдэл босоод ирэх буцаагаад ихэмтсэн юм байна. Шууд дамжуулалтын ерөнхий ивент тэтгэгч хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Шууд дамжуулалтын дэмжигч Unitel Group хамтдаа төрүүлж ялах нь. Шууд дамжуулалтын хамтран ажиллагч амт чанарын дээд Улаанбаатар гурил компани. Малчны хотонд төллөн боожсон Монгол үхрийг эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулж, шим тижээлэр баялаг, өвс тижээлэр тижээж, эрүүл ахуйн шаардлага гэсэн орчинд бэлтгэн боловсруулсан шимтэй, зөөлөн, шүүслэг үхрийн махыг хэрэглэгч таны гарт хүргэж хэллээ. Онлайн захиалгыг Mombeef цэгийн Mombeef social хуудас, Tok Tok application гарал үүсэл нь тодорхой. Эрүүл чанартай үхрийн махыг худалдан аваарай. Mombeef. Орчин үеийн судалгааны элит их сургууль, Монгол улсын эрдмийн их сургууль. Шууд дамжуулалтын дэмжигч Монгол түмний наадам бидний бахархал. MCS Coca-Cola компани. Шууд дамжуулалтын ерөнхий ивент тэтгэгч хамтдаа бүтээе Rio Tinto. За өндөр цөөл араар нь очмордоод Баян Хонгор аймгийн Баян бүлэг сумын харьяат хүч спорт руу нэгдэл клуб мөнхийн өсөг группийн бүх Монгол улсын харьцаг Золбоо Говьлтай аймгийн харьцаг хан тулгаар 3 давж байна. Улсын баяр наадамдаа 2 удаа 6 давж Харцаг Улаанбаатар улсын хүчтэй Золбоо давсан. За Улс аймгийн 2 арслангийн мөрөлдөн 90 барьцаад ирж байна. Улсын зан өсгөө ирээ улсын начин Бян бочрыг амлсан Өрхийн бэрэлт аман талбай голлохоор ирэглээ. За улсын начин амар сайхан амаа аваад ирэх жолтой байна. За улсын начин амар сайхан говьсон бэрмбэртэй арслан Төмөрбаатарын пүрэвсрэнг 3-ын даваанд авчтай. За одоо харин их үеийн хөндлөн болгоо содонд орж арслан бас барьц байрлалын хувьд бол нэлээд давуу болсон барьцаа тавьчихж байна. За Батүлзий зан ганц сууж арслан 2 мөрөлдөн сэнжигэл үстэй л яваад байгаа. За тэгээд Батүлзий заанч тэгээ яардгүй барилдааны онцлогтой хүндээ харин зогсуул тэгээд зогсчил байдаг бас төвчээртэй. За Монгол улсын зам Баатархүүгийн бүрв сайхан Төв аймгийн Эрдэнэ сонцсон яриад Дүнжингараа бүхэн дэвжээд өх аймгийн арслан бүр их хантай Батуйг арслан амлж авсан. За өчигдөр Алтуйг нэг чиг 2-ын доонд авч гарч ирсэн дээ. За Ваас хуурцаг Булган аймгийн Сайхан сумын харьяат аймгийн за Намны Эрдэнэг амлсан юм байна. За Арслан баруун зулгаж Аз дундарж ирсэн. За шууд гин халаж ийгээ тавилсан. За өөрөө бол зүүн шуудагтайгаа баг шиг байна Арслан зүүнгээр. За хонгодод явсан да. За хонгодож ярагшин дүрээд Овд аймгийн Чанар зам яриад хилчийн спортын орооны өх Монгол улсын зам Баатархүүгийн бүрв сайхан аймгийн Арслан Батуйгаар 3 давж байна. За Арслантай тун сайн мөрөлдөж байна да Баатар сүрэнгийн Баатархүү. За Баталцээ зай аймгийн Арслан ганцоожиг Нодлон бас 5-ын даваанд ер нь шилээ авсан шүү гаа югначин. За алсан сүү өндөрч яваад байран дээр нь дараад Улсын Арслан судан дөрж Дорногов аймгийн Орос Арслан Баатар үгээр 3 давлаа. Ам босг сонио авч Баталцээ зай. Тэглээ. Нодлон бол одоо 5-ын давааныхаа амыг бол өөрөө ер нь бол баг 3 ам авчлаа гэдэг нь ярьж ирсэн шүү. За зөргөө давхар амтсан юм байна. За зэрэг дотор арцаг давхар амаад. За Улсын зан жаргал хоёрын барилдаан гол дүү хэсэгтэл барилдаж байна. За брек гэж харин нарыг шахаад яваад байх чинь сугдцсан шилдээд ирээд авсан. За намнаа эрдэнчээр гарангуут нь шидчихв. Бас уурцах. Сая гарч явах шиг байсан. Сая унаа дахимаа өгж байгаа харагдлаа. Зэрэг тотрын барилдаа молоог үүсэн гэж үзсэн бол Ниман чингийн барилдаа нэг. За бас за. И ганцхан дотор хаглаа идсэн юм шүү дээ. За бас л ингэж л одоо санаандгүй санамсаргүй уран байдлаар уран хурц барилдаа нэг бас үзүүлж тавдаг харцгаа да. За ер нь хөлс гаргасангүй гараал өрөөл даваал буцлаа да. За зэрэг тотрыг давуулжээ. За өчтөхийн барилдааны 3 дугаар улсын начин дэш аймгийн урц арслан даваа жаргалыг га аяг начин дорнд аймгийн арслан төр мөнхийг амар сайхан хөрүүсрэнгээ цолгорилж байгаа улсуудыг залуу начингууд автсан байна да. За одоо аймгийн золтонгуудаас Сурц Арслан, Ууганбаяр, Мөнхбаатар, Эркэбулан, Наранбаатар гэсэн хурцуудыг аваагүй байна. Довчин Зэмбэ Нармандах, Баттурж, Намнан сүрэн, Мөнх Эрдэнэ нэг төвшин, Эрдэнэ тулгын нэм очор, Очор уйг гээд арслангуудыг одоогор хамлаагүй байна да. За жаргал хоёр заа нэг хаяа нэг барьцгүй авсраага хийгээл байгаа инх мөнх хурц дээр. За улсын зан сэрэг аймгийн арслан Баярхүү 90 барилдаа. Сэрүү барьцтай. Улсын зан зэрэг Аранга аймгийн Эрдэнэ Мондол сумын Эрд аймгийн Арслан Баярхүүг амлсан байгаа. Жаргал баяр за Хорц Арслан инх хөнхтэй хүч үзэж байгаа. Одгорл Арцах аймгийн Арслан Дармаа жанцан амлжээ. За Одгорл Арцах бас л ер нь эвгүй ам авсан байна шүү. За ер нь цуглтал бас уzaасан баха. Алдрын галынхан байна. Дармаа жанцсан бол өсгөрөөд арцгаа явшаа бөгчөөд. За амар жаргал начин аман дээр очсон байна. Ам авч харагдаж байна. За шууд амжилтын ерөнхий ивент тэтгэгчээр хамтын өсөл төгөлдөр Хаан банк, ерөнхий ивент тэтгэгч хамтдаа бүтээ Рио Тинто. За шууд амжилтын хамтран ажиллагч Амт чанарын дэд Улаанбаатар гурил компани, шууд амжилтыг дэмжигч хамтдаа төрөөж алах нь Unitel Group, шууд амжилтыг дэмжигч Монгол түмний наадам бидний ухрахал MCS Coca-Cola компаниуд хамтран ажиллаж байна. За Батүлзий зааны барилдаа шуудганд үрссэн. За ховдын ган үеиг арслан гараад ирж байгаа харагдаж байна. За Батүлзий зам баруун гар илэг үстэй. За одоо харцгуудын дүүс эхэлсэн дээ. Өчтөхийн барилдааны 3 дахь дүүс гэсэн үг. Зя нэг суугаад хонгоцсон доо жаргал хоёр за алсын шуудганд өрөөд арай л өрсөнгүүгээр. За зүүн гарын сэнжигнэ өрсөн дээрээс хонгодоод. За Ватсын ягаа аяг хоёр. Ховд аймгийн Булган сумын ариад Ганбаатарын га аяг өчтөр Мустафа начин гэсэн сайн барилдад авсан да. Өнөөдөр 3 дээр Ватсын харьцаа авсан байна. Нэг дээр ч гончиг зөрөнгөд авсан те. Торгуудын бодох шүү ойлоо ер нь. Тийм баг. Хүмүүс өх. За нэг гар таллаад ган үеиг гэрслэн. Ховд аймгийн Булган сумаас бол одоо ер нь л гагагдж байгаа өх нь бол ган аяг арслан шүү дээ. Ганбаатарын гааг гэж. За ястаа нэг шагаа шиг гэвэл гаагийг л хэлэх байлгүй дээ. Яг л үеиндээ таарсан барилдаантай хинтэж барилдаж чадна. Зоригтой. За бас онцгой тамиртай өгшүү ер нь бол энэ үеиндээ бол гав ёо. Ер нь бол харахад бол бас нэг тийм бас бяртаа гэж хэлэхээргүй. Аа нурундаа ер нь мэхэндээ бас онцгой бас бяр гаргадаг юм өгшүү. Гавыг арслан бол. За ер нь тэгэл ямар л бэргүүн хүнд одоо сумын зааны барилдаан дараалал төрүүлчих үү гэж хэцүү үзүүлж шүү дээ. За Ховд аймгийн баяр надан төрүүлснээр л үзэгч нартэй тэргүй мэдж байгаа бох. Яадруулах нь бол сошиалэр их явсан. За дэлгэр Эрдэнэ сайхан арслангуу солны даваа хүртэл хүмүүс ярьж ирсэн тэгээд өндөр мөнх Эрдэнэ арцсан. Өндөр мөнх Эрдэнэ гэдэг бүх шилээд амжилчлаа. За өнгөрсөн жил бас дөрөв даваа Батэлзий дунджээс ирсэн. За Даштаа би халаалтаа хийгээл даваа Баатар арцгаа гомлжээ. Өчигдөр 2-ын даваанд Батцолооч нь хөлөө алдаад тонч дэвдлэгөө дараад авч байгаа харагдсан. Аймгийн зам Пүрвдэржигийн авцсан юм байна. 3 даваа. Завхны Батард нь авцсан байлоо да. За тийм байна. Улсын харцаг Батард нь номлосон юм байна. Анар зан аймгийн урд царчлан брэкийг авчихсан. За Батамсур начин бас нэг нь авцсан байсан да дээрээс. За харцуудаас л авсан баг шүү. Цэлэн зод ном авсан байна тийм ээ. За өсгөр замбын бочрон очоо 90 барилдаан шууд гүрдсэн. За хутгачих үедээ тэгээд хутгадаг барьцсан ер нь оцол юм биш бар утгацсан. За Булган аймгийн бүрэн хангай сумын яриад улсын зам мөнгө сайхны өсгөр улсын начин бэн бочроор 3 давж байна. За энэ дээр шихий гаргахгүй л да Батэлзээ за. За шуудаг нэг давхар өрцөн дээрээ сараар нь хашиж мордоод Ховд аймгийн зэрэг сүм яриа тал дээр спортын ороо Монтед Констракшн Ховд үхэн дэвжээнийх Монгол улсын зам Баяргүйгийн Батэлзээ Голд аймгийн дэлгэрсэн ярцлан Дашнымын ганц хожоор 3 давлаа. Чинжилөөний очлон Баян хонгорын Батарчгийг авсан байна. Бас л чанга мөчтөр лавдэрчийг хийж байгааг нь харахад бол бас сайн лугаан юм байлээ дээ. Дагаж мордохт нь зөрүүлээ зүүн талдаа хөндрөөд хөмөрчж байлээ. За аргагүй нэг урт тулдаа л үлдлээ дээ. Тийм байна. Шахат татаад за яг нэг л хөлөр бол энэ л дээ одоо. Тэгээ шахат татаад хандчаад байна шүү дээ тийм ээ хөл. Ханаад хийрэхгүй байна. Тэгтэн зөрөөд орон тал дээр тохоод гүйцэж байна. За Монгол улсын зам дөржинг аймгийн ур зарслан брекегээр 3 давж байна. За анар зааны хувьд бас өнгөрсөн жил нэг жоохон эмчилгээний асуудалтай байгаад тэр нь үйл заалны барилдаануудад орог барилдаагүй шахуу. Хаврын барилдаанууд ганц нэг гарсан баг та. За гааг даваагүй ичлээ. Хавд аймгийн булган сум яриад. За пүрв дөржиж бас догшин хүн шүү дээ. Ер нь гараан дээрээ бол ер нь хэний ч үсэн шийдсэн юм бол хийдэг хүн. Сая бас эгэм тахмигээд Батэрт нэг бас нэлээ хазаалгаал тогтоож байна. Ард бас юм хүн дэглээг бол ер нь сая. Тий ер нь бас шийдсэн мэх шүү. Дэлгэрдлэн пүрв дөрж. Яг гараан дээрээ бас юм догшин барилдаантай хүн. Ер нь зодгаа тохин сайхан барилдандаа. Сая болгондоо дөрв үлдсэн гэсэн үү? Тэгсэн байсан баха. 8 үлдсэн байна. Дөрөвт бол 2 начин гөрсөн гэсэн. За энэ ам бас их сонио ам байлээ. Батаршихыг авсан. Тэ ер нь зүгээр их гойд байгаа юм болоо да. Өчигдөр зүгээр дагаж мордохт ногт дэвдэлгүй ганцхан гар ургалаа л зөндөө өмрөөд арчиж харагдсан. За жаргал хоёр зан золгоцсон байна да тэр цаана баруун. Инг мөхтэй золгоцсон. За нэг тахимдаад. За жаргал хоёрын ухаан гэдэг чинь сая харагдаж байгаа юм да. Энэ зур ийм хөвлөр гараад ирнэ гэж бол хүмүүс бодохооргүй шүү дээ. Зөрөө тал солиод баруун дээрээ тохиомдож үзээд ойр цадалж байна. За одгөрөл рамажинцан гамлсан нэг гар даллах гад. За одоо зүүн золгосон. Зөрөө зүүн гар давуулаад атгсан аймгийн урд царчлын мөнх. За 23 онд бол заал нь харьцангуй бас нэлээ олон гарсан жаргал барьсан. Тэгсэн. Тогтоол бас барилдаад байгаа харагдчихсэн. За дээш шүвгүрх нь бас их зөөлттэй нэг олон бол биш байх тий. Тэгээ даваа очрыг дөрүүлдэг өрөлдөнд дөрд үлдээд даваа очрыг аваад унчих шиг болсон. Лав их шөөгтөл нэг үлдсэн шүү. За улсын харц хүрэл учрын ган тулга орогдлын үд хөнгө амлцсан юм байна аймгийн харцаг. За баруун үлдсэн. Дорн аймгийн арслан төрмөх бас аманд очсон доо. Бадам Сумбугийн гайг амлчжээ. Бэрхэл өх авсан байна да. Хэнд салгаатай лам харагдчих юм тэгээд. Даван л гэж авч байгаа даа. За тэгээд энэ улсын наадмын энэ даваанд ам авч байгаа хүний хувьд тэгэл өөрийн барилдаан таардаг энэ бас барилдаж үдсэн гэл тооцоолтол авч байгаа. Гэхдээ бас ам авахд бол одоо бас шигшигдсэн начингууд бол ер нь их л хэцүү л ам авч байгаа бах та. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. Everything I do so instinctive and so passionate. Every word I move so descriptive like an adjective. I got a vendetta against people who patented being negative when you should be getting after it. I got facts over tracks, this and that. Spitting slow, spitting fast. I could roast, I could gas. Think I'm okay at last, but I don't know if that can erase all the past and the pettiness. A reflection of the emptiness. Hilarious, you think you're worth my time, you're delirious. Mysterious, because you hide behind a fake exterior. Inferior, you know I'll always be a bit superior. Get off of me, this ain't no humble brag. I want you to hear words, you can say them back. I want you to feel free from the chains at last, and to believe in what you got, it was built to last, yeah. Наадам бидний бахархал. Аймгийн зан Доржхолом. Улсын начин Батмагна. За өчигдөр аймгийн арслан Амгаланбаатар гэж хүн гарч ирсэн тий. Амгаач бас 2000. Амгаланбаатар 2003 он. 3 бүр. За аймгийн зан Адиасран гэж Өсгөл аймгийн 2003 он баг шүү. За 90 шинэ мянгааныхан бол аймгийн цол түрүүчээс улсын цол авсан. Түрүүч цол аваад явцсан. За татаж мордоод морд яа мордоо гаргаад үлдсэн баха. Би жаргал хоёрыг дээр нь үлдчихв гэж харсан шүү. За жаргал хоёр дээр нь үлдэхийн үед бол үлдсэн. Ам бол харин ийм айхтар авцсан. Өчигдөр орой дээр сүүлийн 2 давааны барилдаанд харж байгаад бол инх мөн гой тарагдчихсан юм аа. Ам ер нь жаахан гурвал авчихв гэж бодогдоод байсан. За Даваабаатар харцаг даштай байгаа болсон байна. Зүтгээ мордсон. Зөрөө дээр тахимдаа. За тэгээд яалтгаа өөрөө төрүүлээд онцсон юм шиг байна нэг хөх тийм ээ. Тийм байна. Мордон дээр нь тахимдаа тэгээд айлчууд орн орсон байна. За гамбалтын дөрмөх бар уулыг нь авчлаа. Дархан бар уулыг нь аваад авчлаа да. За Дорнод аймгийн Баян улсын яриад өгөх аймгийн арслан гамбалтын төрмөх улсын начин Бадам Самбугийн гавьягаар 3 давж байна. За амар сүлбсэн байх шүү. Баруун тогсон тогтон зөрөөд тулгуур хөл дээр нь сүлбээд авч сүлбэж мордоод авч байна. За Эрдэнэ сайхаж бас их л зоригтой их л эрсдэлтэй мөхийг хийсэн юм байна да. За бүрүүгээр давчиж байгаа юм байна. Мөнх Эрдэнэ бараг жодогийн юм шиг л хариулт хийсэн. Уг нь чөлөөтэй хүн шүү дээ Мөнх Эрдэнэ харцагчаа. Тохуулаад Батцаар оргоос нэг хай харагдчихэдэг дээ нөөлбөр бол. Тогсон хүнийг зөрөөд алсын хөл дээр нь наагаад суулгачих харагддаг. За ганц тул горгодлын үе түмэнгээрээ 3 давчиж байгаа юм байна. Өрөнгө их Монголын хүчтний хоёрын барилдаан. За анги 3 аймгийн арцаг 2 давсан 3-3-ын даваанд хэлгүүс тайллаа да. За Сэрэг Занчаар нь өөрөө нэг хавирч яваа сүрхий тэнцвэр алдаа тогтож байх чинь. За сэнжигийг халаа дотор дунгуйлдаа татсан юм байна аглаад. За од гэрэл арцаг зүүн суудцсан барь задарч байна. За баруун талд нь хонгодод Буян-Хонгор аймгийн Жинсцэн яриад аймгаас Төмөрийн дүүрэн сүрэн улсын өсгөдөр начин өсгөдөр улам нэмэх начин Эрдэнэ үгээр урдуулаа. За Дандан бүрийн Батэрдэн арцхан барилдаа. Булганы дэлгэрдлэн бүрв дуржиг амлсан. За нэг 90 дарна гэж ярьдаг да. Бүрв дуржийн догшин барилдааны нэг жоохон дараад өрөөд авсан хоёр сэнжигтэй. За бэн ботхон төр болдыг амлсан өрж эхэлсэн байна. За лаа учир арцаг эрхэм жаргал хоёрын барилдаан ба зэрэг маргаантай л болох шиг болсон доо. За одоогоор сүүлийн 6 бүх үлдсэн төвшин төгс 5 бүхөөс ам авахгүй сонсож байгаа юм байна. За 5 бүх нь улсын начин Батмагна, Эрдэнэ үлгийн ууган баяр, Эрхий болон Наранбаатар намнан сүрэн юм байна. За бас л За төвшин төгс нэг аймгийн цолтонг нь авч таарах бох. За аймгийн урц арслан ууган баярыг авчлаа. За Батмагна одоо 3-аас ам авна. Эрхий болон Наранбаатар намнан сүрэн 3-аас нэгийг аваад. За Наранбаатарыг авахгүй л гэдэг нодлон 5 дээр тонцсон юм чи одоо тийм ээ. За намнан сүрэн байх магадлал 50 Эрхий болон уу. За намнан авч. За Эрхий болооныг авчиж байгаа юм байна. Ингээ Наранбаатар намнан хоёр. Бүждгийн барилдааны 3 давааны жамдалгууд хонж байна. За 2 жил дараалан тунлаа да. Оюун гэрлийн Наранбаатар гэдэг өх өрөнгө хараарны. За Сэрэг за наач хавраад гიშгтэл өгсөнгүү дээ. За цааш одоо хүн толсон гэх хэцүүдээ харин их бие хүндлэн эрдэцэр алдцсан явж байсан. За Баян үлгийн аймгийн улаан авсан яриад Сүлбийн дэмэр спортын өрөөний өгөх Монгол улсын шин залуу Замберт Муратын Сэрэг Аранга аймгийн арслан баяр хүүгээр давж байна. За Сэрэг за нааж итэд явсан. За энэ дээр од гэрэл харцгал өвдөг рүү н орцсон юм шиг байх юм. За бас их хэцүү хүртэл авдаг тал бас бий шүү дээ. Яг барилдаж байгаа хүний араас нь хоёр барилаад ирчих юм бол нөгөө холдож амжихгүй тэгээд яг хөлний араас ингээд дараад бэртэл гэмтэл өгчдөг бас тал бас бий. За гайгүй юм шиг байна. За Гэнти аймгийн Батчирээ зүм яриад өгөх Монгол улсын арцаг ганц хотын Бадрах аймгийн урц арслан цогтоогийн мөх хоёрыг өчтөхийн барилдааны 3-ын даваанд амлсан байна. За Бадрахын хувьд бол одоо хилчин спортын орон дээр Монгол улсын өсгөдөр чин наран цэцгийн Бүрэнбаатар начны бас удирдлагад оролцох сургуультай хийж бүхэн спортод бас хөл тавьж гарч ирсэн бөхчүүдийн нэг. За тэгээд Бүрэнбаатар начин хилчин спортын ороо хөлийн зэргийн тэг 208 дугаар салбар хилчин спортын орооны бас дараагаар ажилладаг. Араван авцаг компани их Монгол улсын өсгөдөр начин наран цэцгийн Бүрэнбаатар начин. За Бадам сүрэн нэг сэнжигэн дээрээс сэнжиг хэлгүүсэн дээрээс нэг татаад Зэтэн содон марцаг бол тэгж нэг тэнцвэр алдаад байхгүй байна. За улсын начин Эрдэнэ хотын даш Говьлт аймгийн Шарга сумын яриад хантаа ширүүхэн дэвжээд өгөх аймгийн урс арслан Эрдэнэ цогтын даваа жаргалыг амлсан. За аймгийн зан Эрдэнэ цогт за дүүний хүү аймгийн урс арслан даваа жаргал аймгийн начин өвгөн хүүгээд ах トゥ хоёр аймгийн золтон. За шин залуу зан Сэрэг 3 даваад гонд дөрж явнаа. За өнөө жилүүлгийн хүчтэн дэмжээг ахалж гарсан бас наадмын сорилго дээр ноцсон. Нэр нь гал ахлах ямар байна гэсэн насаар ах хүмүүсээ бас тэг ингэх жоох эвгүүл юм байна гэсэн нэгэ зогсож исэн. За золны эренбөр л одоо тэгээд за хан одоо ахлах бадрагч одоо бас хинтэмийн галаа орг ахалсан уу? Тэгсэн гэж байсан ахалж гарсан зураг байсан. За Чинжилууны очлоо Баянгар аймгийн Арслан Батаршихыг амлчихсан. За шууд л золгож байгаа юм байна да. Зүүн золгосон. Батарших очлоо хоёр. За давуулсан зөрөө Чинжилуун Батчилуун чинь давуулаад ирээд авч байна. За барьц задарлаа. Батөршигч 20 онд 6 давдаг лөө. Тийм бах. Нагалхаанд болоход 6 давсан бах. За цаана дашна чин Эрдэнэ зөгтөн даваа жаргалыг аав нь бол одоо аймгийн зам билүү? Тий, аймгийн зам. Том Эрдэнэ зөгт гэж говьлтан жаргая. Ахтай хоёр одоо бөхөөдөг аймгийн чи өвгөө гэж төр сайхан. Хойл сөхөлгөө их сургуул Чинботын жаргал сайхан гэж. Заяа өгөн Чинбот начингийн хөө. Хойл сөхөлгөө их сургуулийн багш. Жаргал сайхны одоо яг жинхэнэ бэлдсэн шавнар да. За ер нь бол бас хүүхэд байхдаа өсвөртөө аймагтай үзэж байгаа нь бол ер нь даваа жаргал бол нэг тэгж бас яагаагүй баха. Өвгөн хүн бол ер нь их сайн үздэг байсан. Даваа жаргал, өвгөө хөө, Азбаатар, Эрхэн баяр гэдэг. Одоо Дундгой аймгийн Арслан Хүрэлбаатар гэж цөмөл жаргал сайхан багш шавнар да. Тий. Цэрэгбаатар Эрхэн баяр гэж одоо бигрийн их гоё барилддаг аймгийн Арслан. Одоо сүүлийн үед барилдахгүй байх шиг байна. Ер нь Арслан болсноос хойш ер нь цөөхөн гарлаа шүү. Тийм баг. Сумын зам байхдаа хачин гоё барилддаг зүйл байсан. Чөлөөт барилддаг. За Бадамсрын начин чан 14 оны начин уу? Тий, Цэргийн Арслан болоод тэр жилээ шууд начин болж ирсэн. Цэргийн баяр наадамд Одгэрэлтэй, за Одгэрэлтэй Лутын моцоор үлдэж байсан. Чагнагийн гам зэрэгтэй үлдсэн юм байна. Тэгээд тэр жилийнхээ улсын баяр наадам шууд 5 тавьж ирсэн. Тухайн жилээ хамгийн залуу начин болоод дааг авч ирсэн тий. Зохой аймгийн Алдран сумаас зэрэг начин дөрж лаа очир. За мордож дамжиж хон. За бас давхар хамаан дээр мордчихв. Иймэрхүү юм болгохаа бас их сонио ам авцсан харагдаад байсан. Гоё л байгаа мó гэж би харсан шүү. Лагдаж начин гүйцэтгэж гэж унахааргүй л гэж бодсон тэгээд. За Баянгар аймгийн богдсон Бариат. Аймгийн Арслан Батсүрэн Батөрших улсын өсгөдөр начин Чинжилууны Батчулуунаар 3 давлаа. За Баянгар аймгийн богдсон Яриад аймгийн Арслан Батсүрэн Батөрших Чинжилууны Батчулуунаар 3 давлаа ярьж байна. За амар сайхан начин Мярта Арслан гэл амлжтай. За начингуудын ам бол бас л их сонин. За одоо өөр ч ам харахгүй юм байна. Одоо өөр аргагүй юм да. Одоо бол бас харж байгаа л авч байгаа. За шинэ Арслан инг төвшинг улсын начин дэвтэр чинь цэрэн догт хомлсон байна. За Мөнхөт авраг өмнө Дархан Батыг үсэг давж исэн юм биш. Хоёр дахь он давж байгаа юм байна. Хангаа авраг бол төвшин долгыг мөн хоёр дахь давж байгаа. За бусд нь бол ангуудаа таарсан. Барилдаанууд юм байна. Арангаа очрыг өдрүүлэг авсан байна. За зүүн талтай л үхэ авсан байгаа. Харагдах юм өдрүүлэг нь чинь. За Чимэд ундан майн баярыг авсан. Саадалт нь Бадрах цогтоогийн мөнгө хэрэг амлсан байна. За булганаас ч одоо аймгийн Арцгаа аймгийн за хоёр бүрэг дөрж. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Үндэсний дархлаа өв соёлоо дээдлэн үндэс язгуур өндөр түмэн минь сайхан наадаарай. Үндэсний давхар даатгал хувьцаат компани. Эв нэгдэл Өв соёл, эрхэм дээд бахархал, Монгол түмэн сайхан надараа, хамтын өсөлт төгөлдөр, Хаан банк. Эслэгээр баялаг, эрүүл мэндийн гурлуудаар төрлөө нэмлээ. Улаанбаатар гурил. Шууд дамжуулалтын ерөнхий ивент тэтгэгч хамтдаа бүтээе. Рио Тинто. Догшинд бол байдгийг 3 даван намаас Аранга аймгийн Цэнхэр зүүн харид аймгаас Лочор хэгийг зүүн хавирдаг, зүүн наадаг, зүүн тогтгол бүх зүүн мордноос Лочор хэг хөдөр бол өөрөө зүүн хүнийг бол бас их амархан байран дээр нь хөлийг авчиад байгаа энэ харагддаг. Зүүн гоё хонгоддог. Авсан байна зүгээр тэгээд бас л сонин барилдаан болно доо. За хөдрүүлэг начин бол энэ жил бас хөлтгөө сургуулилт форум баслганган байгаа. Ганжид начин ням очрыг нь авсан юм. Төв аймгийн хоёр начин Цэнхрийн хоёр арслангаар нь авцсан юм байна. Тийм байна. Цэнхрийн хоёр арслан ер нь авахгүй ам авахгүй яваад байсан начингууд руу очоод Төв аймгийн хоёр начны аманд очсон байна да. За цагт эрднийг нь сая 3 дахин авч лав гэрэл аваад ажиллаа. Лав гэрэл аваад ажилласан. За Будагийн Батсайхан өчигдөр төгсөр очих шиг болсон. Вандан зэрэг начин сая 3 даваад орцсноо. За харин 2928 бүхээс хамгийн бол Арангаан 17 бүх 3 даваанд туссан баг шиг байсан. Аа за за тооны хувьд бол тий 128 бүхээс 17 Арангаа. За Арангаа аймгийн Наадам ус зэрэг болж байгаа шүү дээ. Тэгэхээр бол бас аргагүй бүх хөвлөгөө нотог гэдэг нь харагдаж байгаа. Тэгж байна. Жамбал Арслан гэж жишээ нь Арангаа аймагта барилдаж байгаа. Бүр үжиргэл Арангаа аймагта шүүгэрч байгаа гээл. За лхаа очирчийн эрхэм жаргалыг 5-0 болцсон байдаг чи ярин 5-0 дсэн юм шүү дээ тийм ээ. Тийм байна. 5 таараа 5 давж байгаа. Тий 5 давсан юм байна. За өндөр мөнгөрт Эрдэнэ сайхан өмнө унж исэн юм биш үү? Сая аваад ичиж байгаа юм байна. 1-1 болсон юм байна. Нэрээ тийм биш үү? За гантлаг өдөм 2 2 дахь хараад гантлаг дахин давсан байна. За пүрүүгэр дэлбэгийн бат зэрэг өмнө ус давж байсан юм байна. Чинчлөөний очлоо Батар шиг 2 эзэнгээ авцсан. Тэгээс 3 дахь дээр унж байгаа юм байна. За Төрмөгчин гав игийг бас өмнө 1-1 байсан. Ингээ 2-1 болчихж байгаа юм байна. За даш Эрдэнэ жаргал хоёроо анх удаага юм байна. За Эрдэнэ хотын мөнхөрд нь гарч ирж байна. Улсын чинь дүгэр дэрж амлжээ. За Давчин Сэмбэг сумын аваад авчихсан. Баруун золголоо Адгэрэл арцах Дармаажанцаа хоёр. За Аранга аймагт бол аймгийн чи Ихтэмэр зумын хараа Самплын цогт хотор дөрүүлээд Хайрхан зумын хараа Татхан Бүтэн баяр жаргал үзүүлж аймгийн зам болсон. За Багнорт бол шарууд дөржин дөрүүлж Аранга хангар сайхан арслантай болж байна. Жолоотын Баасангийн шаруударж. За Нодломын 24 сумын зануудын бэр данаас гисэн барилж ирсэн үзэгч санаж байгаа. Чулуунбаатарын мөнхөлд үзүүлж зааны чимэг нэмсэн байна. За Багнор дүүрэгт Төв аймгийн замар сумын хараа даваа жамс дөрүүлж аймгийн арслан золон дөртөө хүртээ Тува улсын бүх айдын үзүүрлэж аймгийн зааны уулзал хангаж байна. За дахиад нэг сууж онгодоод. За Баян хонгор аймагт сумын зам Батгах дөрүүлсэн юм байна шүү. Үзүүр нь бэмбэн төвшин төгс Нодлонгийн дөрөв хөх маань үзүүрлээд чимэг нэмсэн байна. За Булган говь сүмбэр бол ойлгомжтой. Дархуул аймгийн баярнаад мөнх зүс сулын дөрөв өтрүүлж хурц арслан болоод Аранга аймгийн зам түмэн дэмбэрэл аймгийн заан цолоо баталж байна. Хоёулаа цолоо баталсан байна. За Дорнод аймагт бол Өөрөнгө аймгийн зам даваа суран дөрүүлж аймгийн арслан золон дөрөөд үзүүр нь Дорнод аймгийн Баян түмэн сумын яриа сумын зам төмөрсөх Сумын занаас аймгийн зам болж байна. За Дундгуу өчигдөр ирсэн Амгаланбаатар дөрвж Баттавшин үзүүрлсэн. Завхан аймагт Хөрлийн бол дотор төрүүлж аймгийн Арслан болол Усан дорж аймгийн зам болж байна. За наалах ойлгомжтой за Орхон аймгийн битэр өчтөр ярьсан. Өвөрхангай аймаг яригдсан. Өмнө говь. За татаад мордцсон доо. За улсын начин Эрдэнэ нутгийн даш заварг хавирчүүлгэлтэй харагдлаа сая. За зүүн суугаан татцсан харагдаж байсан тэгээд. За тойруулаа шахаад очиж байна аймгийн Арслан Дармаажанц улсын харцаг. Од гэрлээр давлаа. За Монгол улсын чинь даш зааланд бас төрүүлсэн бөлөө. Тэгсэн. Цэрэн догтох начинтай алдаж байсан санагдаад байна. Төрүүлж чадаагүй үзүүрлсэн юм болов уу? Төрүүлээгүй юу? Хоёр үзүүрлсэн үү? Анхны дөрвөгөө авсан санагдаад байх уу? Авлаа. Ер нь түрүү бол эрт авцсан л да. Өмнө нь төрүүлсэн. А энэ жил үү? Тэгээ энэ жилийн хувьд арай яасан бэлээ? Хоёр үзүүрлсэн болов гэж бодоод байна. За галаадэрхэн дурмаажинц улсын чинь даш нар хуруу доо дойрч байна. За дөрвийн оноот бол бүр сонирхолтой да. Гурван төгсгөл юм сонирхолтой байгаа юм чи. Тэгнэ. За дөрвийн оноолт бол үнэхээр бас л сонирхолтой. Зарим нь бас зөрүүлчмээр юм шиг л одоо оноолтод гарч ирдэг дээ. Болтдог болвол. За дөгрээ мөнхөрднийг авсан. Эрдэнэтийн мөнхөрдөн. За цэдэн судном Бадамсрэнг. Ер нь ингээд улсын цол аваа удчихсан, барилдаан нь тогтчихсан ийм бүхийг авах бол бас хэцүү л дээ. Ер нь бол За нөгөө айхтар зүү хавраа чинь шүү дээ. За дүгрээ харин амархан шийдлээ. Зүүн хашин мордоо төрчүү дээ. Аймаг арслан Эрдэнэтийн мөнхөрднөр 3 давж байна. Гарын үзүүр их сайталлаа. Зөрөө тэгээд тахимдаа энэ төр сайн орно л доо хонгодоод. За гоёч шилжүүлсэн юм байна. Ер нь гарын үзүүрээр их амархан ядралгууд авчлаа шүү. За Батэрдэн арцаг бүрүүд заа ирэн барил да. Шууд өрөө шилжсэн байна. За тонсон хоёр хэн барилдаан шийдэж Өвөрхангай аймгийн хар харин сум яриад Алтан жилөө группийн бүх аймгийн хурцаарч Оюун гэрлийн Наранбаатар Булган аймгийн Арслан Наман сүрэнгээр 3 давлаа. За дана дэлгэрдлээ мөрөд өрж зүүн золгосон. За шууд тахимдсан юм биш үү? Гараал тахимдсан юм байна. Тийм байна. Нэрээс жин дээрээс тэр чигт наруулж тахимдаад. За гараа ургалаа тахимдсан. Зүү хөлтөнд ажилтгүй зүгээр. Ганцхан тахимдаад иш наруулсан байна. За бэн ботхон дөрвөл дээр юм барилдаан барьцаад ирсэн. Сумья Дүүранг аймгийн Баян өндөр сум яриад аймгийн Арслан дөрөтийн Довчин Сэмбэг амлсан. За Батмагна эрхий бол хоёр гарч ирж байна да. Гурван бөхөөс авсан. За мордсон. Шаха татлаа. За бас нэг явуулч ингээ зогсдгүй хүн шүү. Ер нь гүйцээдэг нэг сайхан чанартай бадрах. За хэлсэн бол сайн дуусгадаг. Мордон дээрээс яваад зогсолгүй шууд зөрөд дагаж гацчлаа шүү дээ. Тэгж байна. Бадрах харцгаа бас давуу тал нь бол энэ ер нь. Зарангаан зэгрээ Эрдэнэ зөгтийн Вандан зэрэн Баян Онгор аймгийн хүрээн болсон байриат Сэргэн Арслан ганцөргийн Жамбал доржиг амлсан. За ингээ Увс аймгийн Хэргсэн яриад аврагч спорт орны цогтоогийн мөнгө хойдонгийн наадмын хүлээхэндээ бас зааланд бас тун сайн барилдаад аймаг зэрэг шөөгрөөд байсан. Цэдэн зодон зүүн зулгалаа. За Батэрд нь мөн зүүн зулгасан байна. За харцуудын барилдаа ер нь барьцанд үрж байгаа юм байна. За начингууд бас барилдааны талбайд гарч ирээг уучраа нь Хотгийн зог төрөл түмэн авсан. Энэ үсэг сонио ам байна. Хоёр баруун бүх үеийг нэг авчихлаа. За орж гарч байгаа тэгээд өчигдөр Төмөр суужид мордуулаад байран дээр нь хөмрөөд айхтар даваа авна лээ дээ. Брузер болсон. Хоёрын төгсгөл дээр ер нь тэгээд цэцэн шийдвэр ер нь шилжихээ өмнөх юм шүү тийм ээ. Өчигдөр чинь цэцэн шийдвэрээр 1 үү 2 барилдаан уу? 2 барилдаан баха. Зүгээр Баярбаатар сайхан жаргал хоёрын барилдаа яаж шийдэгдсэнийг бол хараагүй. Оргил бол тогтох жаргалын барилдаа, даваа очир алтан зоожийн барилдаан бол. За мордсон доо. За нэг зүүн мордоо. Өвөр Анги аймгийн Төвөрг сумын ариат улсын шин залуу арц Баян зулын Сэдэн содмын Бян ботхон аймгийн урс арслан давдржийн төр болдоор 3 давж байна. Хавраа мордоо хоёрын дундуур мэх юм да тийм ээ. Өвдгөөрөө хашиж хавраад давж байна. Бян ботхон. За Батмагна Эркебл арслан гамлсан. За Сэдэн зудлан арцаг давлаа. Дамдын бүрийн Батэрдэн давлаа. Хоёр арцаг. Дуудуугаа болцоо давж байна да. За зүү хойш мордууд дайрсан юм байна. За Батэрдэн бол зүгээр давхар дээрээс мөргөд өртсөн юм болоо да. За Дамдын бүр Батэрдэн арцаг бас аймгийн заанаас харцаг шууд болж илөө. Тэ аймгийн заанаас улсын харцаг болж ирсэн. Ганбаатар гортыг. Доод Батсөр орох дамжуулсан 7-гийн даваанд 2016 он. Аймгийнхаа баяр наадмын 4-ийн даваанд бэгцрэнтэй таарч унаад тэгээ улс өдөрж барилдаа шууд харцаг болсон. Харцаг болж ирсэн да сонин төх байдаг. За тэгээ хүний бас тухайн жилийн од гэж юм байна. Хэрвээ аймагта цол авцсан бол бас тухайн жилийн 4-ийн оноолт ямар болох вүлээ тийм ээ. 5-ын давааны ам ямар болох вүлээ гэл. Асаа дэрэн тэгэл бүхэл юмны өөрчлөгдөөл яваад өгнө. Тий. Дөрөв дээр унаад ирээд зам болж аймгийн заанаас улсын харцаг болж байсан. За 3 мөхөөс авсан хүн чинь шүү дээ. Улсын залуунууд чинь Төвшингийн Батмагна Малшин Эркебуланыг 2 хурц арслан 1 аймгийн арслангийн дундаас хурцыг нь олсон. За энэ ус гоё ам. Товчин Зэмбэ, Сумын Бат хоёр. За Товчин Зэмбэг нөгөө нэг айхтар хавраа. За зүүндээ бол их сайхан мэдэрдэг хөхтэй Товчин Зэмбэ зүгээд яадаг юм бол ер нь сүүлийн хэдэн жил ер нь барилдаа алгасангүй шүү. Тий, ер нь алгасаагүй дээ. Сайн ч аймаг зэргийн барилдаанч барилдчихлээс улсын аймагт сайн барилдаа лээс ер нь бол Товчин Зэмбэгүй барилдаан баг ер нь зааланд болоогүй хаа. Амар жаргал Эрдэнэ булгыг авчихсан юм байна. За сандаг дээр цаан Дорндын Батэржуу. Тийм байна. За анх амгалан Эктрим Мөхбаатрыг. За зүүн гарын шуудганд урчигсан баруун гурав бол хэлгээс авчихсан байгаа юм амар сайхан чинь. Түн өдрийн бүрүүсрэнтэй барилдаж байгаа. За Говьсанбар аймгийн шинэ арслан төвшин гэж нь цэрэн тогтох шинжиж байгаа авчлаа да зүгээр. Өчигдөр бас ихэн сайн харагдаж байлаа шинэ хоёрыг давж байсан. Чойрт хийсэн барилдаан ч гэсэн ер нь тэгээд ихэн сайхан суурьтай, хүлээцтэй мундаг барилдааныг үзүүлж төрүүлж үлээ. Алтан уяг нармандахыг түмэн дэмбэрл авчаа. Нармандах зүүн түмэн дэмбэрл баруун. За төмөөч өөрөө хагас сууга баруун зүүн тонгоддог тэр юм их бас байж болох юм зүгээр. Нараач бол бас л их суурь сайтай унаа олтой юм өгтөө тэгээд. Цогоо төмөнгө нь авсан тийм ээ. Зөвхөн нь авсан. За бас нэлээ олон бөхөөс авсан шүү. 9 бөхөөс явж байгаа юм уу? За бар 13 мөхөөс авсан байх шүү. Улсын хачин загтгал улсын хачин төмөнг авсан. За Ганжид нэм очир хоёрын барилдаан тодорхой барьсан дүрээг байгаа. Сумья төвчсөн бай хоёрын барилдаан талбай баруун хойд руу гараа явчлаа. За ер нь бол аймгийн харцаг заанууд бол 3 даваагүй юм байна. Тэгээд анги авраг Батцүрийн амтлан аймгийн арслангуудаас л очих нь. За одоогор бол ингэ очихоор байгаа. Залуу арслангуудаас очих нь шүү дээ. За Ховдын гавыг ч За гавыг л юм байна да тийм ээ. Бараг байгаа болоо да. Дармаа баяр жаргал. Баяр жаргал. Дармаач бол үзүүртэй арслан л да тийм байна. Наран болрын баяр жаргал Бацар авраг дайрал очих юм байна да. Прудог арслан 3 донд авсан. За бүрэн дөгс дээр тэгээ гавыг очих юм байгаа байлгүй дээ. За тийм байна. Ер нь хоёр авраг дээр Тин гавыг Кентин баяр жаргал гэсэн хоёр арслан. За Майн баяроос энд барилдаад байгаа. Майн баяр за Эрдэнэ тулгаас барилдаж байна. Залуу арслан. За Батмагнач нэг сэнжигэн дээрээс нэг сууж хонгодох гол барьцаа задлаад тавьчиж байна. Сэтгэл татам Вьетнам улсаар аялуулах картын урамшуул аян эхэллээ. Та Вьетнам улсаар аялахыг хүсвэл Хаан банкны карта, Хаан банкны бус төхөөрөмжтөр уншуулаарай. Таны бүлгээ 300 мянган төгрөг хүрэх тутамд тохирлын нэг эрх үүсэх юм. Аян 6 дугаар сарын 20-оос 8 дугаар сарын 21 дуустал үргэлжлэнэ. Хаан банк. Улс орны маань хөгжил цэцэглэлтэд хувь нэмрэн оруулах, дэлхийд тэргүүлэх зэсийн үр хай бидүүтэй. Монгол түмний минь бахархал үндэсний их баяр наадмаараа хотол улам минь сайхан наадаарай. Оюу толгой. Эв нэгдэл, өв соёл, эрхэм дээд бахархал Монгол түмэн минь сайхан наадаарай. Хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Хувьсамбрын бүрүүсэрнгээр 3 давж байна. Бүрч өөртөө ихтэй болсон юм шиг харагдах юм байна шүү дээ Батмагна. Ер нь ч хүүхэд байхаа ер нь их сайхан дээгүүр толгойтой цовоо хүүхэд байсан дөө тэгээд. За зүүн наага хуураад татсан юм байна. Амар сайхан очив. Ер нь их сайхан тийм өөртөө ихтэй хүн л дээ. Батмагна чинь л. Өчигдөр сая дээр хоёр дээр давж байгааг нь харахад бас зураал өнгөрч харагдчихсэн. За май чүмд ондоо хоёр золгосон байна. Шууд хүн дээрээс тахимдах гэдэг юм бас гоё юм шүү чүмд ондонд чинь. Хоёр гар сайхан. За май ч одоо бас бэр хэмжээгүй шүү дээ. Зүүн хүнтэй бас их сайн мөрөлддөг. Май баяр бол. За амар жаргал начин бужигнуулаад явсан сугдсан. За Эрдэнэ тулгаар сугдуулахгүй зүүн талдаа. За лав сугдуулах юм бол бас олон хөлбөр мэхэрнэ гэдгийг мэдж байгаа учраас зүү хамгаалж өрөлдөд байна. Тэр нь тэгэл амар жаргал начинд хоёр сугаал алдах юм бол ер нь хэцүү л дээ. За Түмэн Дэмбэрэл Нарманд хоёр Дэмбэрэл да мөн л барьцгүй л явж байна. За амар жаргал начин чирэн синжиг авсан суг за зүүн сугдаа татаа тавирсан. За энэ сугдуул тэгэл буруудаа Эрдэнэ тулга. Одоо энэ хутгаа ирэх үедээ тосуулаад тавирлаа. Хутгсан. За сайхан бие суллаа л одоос. Өчигдөр бол эндээс Сундуугийн Эрдэнэ зүр тахимдах гэж гоод байран дээр мушгуулаад дэше харчихлээ. За зөрж харин зүүн талдаа тос сугдсан юм байна да тийм ээ. Тавирлаа. За хавраан дээр нь яг өөрлөө мэдрэг олчлоо доо. За харин бараг л өөрийнхөө мэхэнд өөрөөл очлоо доо. Говьлт аймгийн дөгрөг сумын яриа тан ташруухийн дэвжээний ангийн арсан даваад оржин Эрдэнэ дуглаг улсын нач Эрдэнэ дулаг улсын начин амар жаргалаар 3 давж байна. За нэг удураа хөнтрөөс үйлсэн сумын явтнаа чи хонгодлоо. Сая тэгээ өөрөө сугдуулсан талд авирах сонин тий. Тэглээ. Тойруулж авирах. Зөрөө тосоо сугдсан талд авираад тэгээ төвөр дээр авирчлаа. За Эрдэнэ тулга бас л одоо ер нь аваргуудын аман дээр баг шүү. Сумья бол өөрөө түүний зүүн талд гэсэн онгоддог. Зүүн онгодоход бол ер нь 2 саргундаа чиг барьтаа онгож иртийн тэгээд гаргаад ирдэг. Давчин Сэмбээс зүүн зүүн учраас авсаар хонгодуулчихгүй сайхан мэдрээд гаргачаад байх шиг байна. За зүүн талдаа нэг хавирч үзэж байна Дорнод аймгийн Арслан Баттарч сандаг харин нэг даанч хөдлөхгүй байна да. За Чимэд дундан Завхан аймгийн их улсын бариад Даян дэвжээний их улсын начин Батсангэлын Чимэд дундан Аранга аймгийн Арслан Содон цэрэнгийн 8 баяраар 3 давж байна. За бариа зөрөн дээр нагаа тавирдсан юм байна. За сумын за цаатал тонгоцсон доо. За Баян-Онгор аймгийн хүрээ маралсан яриад цэргийн Арслан ганцөргийн жимбал дорж хонгодоод тавж байна. За сандаг дорж шуудагны давхар өрцтэй голлоо түрээ татаад мордоод явсан. За барьцаа дарчиж байна. За тахимдахтан зөрөөд гарын нуургалаа мушгичж байна. Өвсөл аймгийн шинэ өдөрсөн яриад өгөх улсын нэтэн Цэрэн батын сандаг дорж урууд авлаа. За ганжид начны барилдаа. Харанга нэм учрыг цэнхрийн нэм учрыг амлсан. За сумын товчин сэмбэ хоёр барилдаан элэг үстэй. Ингэн зүүн гар элэг үстэй. За төвшин төгс сурц арслан ууган баярыг амлсан. Барьц тавилцаад эргээд өрж байна. Төмөн дэмбэрл алтан үеийн нараманд хоёрын барилдаан мөн л элэг үсний барьц руу хүрсэн байна. За дөрвөн төгсгөлөөр нь очингууд нуурах юм байна. Тэгэх баха. За дашнат чи амар сайхан жимд ондон 3 бүлэр 3 залуу начинтай нуграал гэдэг дээшээ улсын харцгууд улсын залуу начингууд л аймгийн хурцуудтай нуурах юм төлөв харагдаж байна. За улсын начин сумын яваад аймгийн Арслан Давчин Зэмбэ хоёрын барилдаан барьц тавилдсан. Төвшин төгс Ууган баяр хоёрын барилдаан мөн барьц тавилдсан. За Төмөн Дэмбэрэл Нарманд хоёрын барилдаан Сэнжиг элэг үсэнд хүрсэн байсан буцаа барьц тавилдсан. Талбай голлохоор эргэж байна. За Ганжидны мочор хоёрын барилдаан барьц үйл. Заанаас дээш дандаа аймгийн цолтой таарнаа гэдэг нь бол ер нь тодорхой болчих юм шиг байна. Аймгийн Арслангууд за тэгээ улсын залуу начингууд улсын харцгууд дээр таарах барай тарагдаад байна да. За эндээс аймгийн цолтой хөвчүүд нь олондоо юм бол харцгууд бол аймгийн цолтой хөвчдөд таарах магадлал өндөрсөн гэсэн үг. Голдуу хурцууд баг шиг байна тийм ээ. Ууган тийм байна. Нэр нь Мукотр байна. За ням очирч өрөнд авах юм бол эрен бих дээшээ очин шүү дээ. Дан Чимэггүй аймгаар Чимэггүй байгаа л үү те. Баяр жаргал чинь бас тэгээ баян нар молрын баяр жаргал өөрөө Чимэггүй Нодлонгийн энтэй аймгаар хамгийн дор өрөмблөгдөж байгаа одоо аймгийн золтон байгаа бох. Заан бол даваагүй тийм ээ. Заан харцаг даваагүй. Тэ. За бас сүүлийн хэдэн жилийн бас харагдаагүй бах шүү. Аймгийн заан юм харцаг бас давчаад байдаг байсан. Тэгээ сая энэ жил бол аймагуудын баяр наадам зэрэг болж байгаа учраас аймгийн баг золтнууд бүгдээрээ тийм байна. Цолны төлөө бас барилдахаар орон нутгаа зорьсон байт харна. За ер нь бол аймгийн цолтонгууд нь бүгдээрээ барилцсан орой говьлтал болж байгаа шүү байна да. Бусад аймагуд чир ихэнх нь аймагуудын Төв аймгийнхан бас барилцсан. Тийм, Төв аймгийн наадам нь болцсон болохоор булган бас. За тийм ээ, булганыхан бас бүгд байна. Гол нь аймгийн баг цолтнууд нь тийм ээ. Аймгийн харцгууд нь, заанууд нь, начингууд нь ер нь бүрэн бүрэлдэхүүнээрээ ирж явах шиг байна. За Аранга аймаг, Зовхон аймаг бол хоёулаа түүх 100 жилийн ой гэдэг 256 256 мөчөд барилдуулаад улсын баяр наадамдаа зэрэг наадам аяасан. За Даншиг наадам аймгийнхаа түүх 100 жилийн ойг бол 7 сарын сүүлээр ихдээ бол цол олохгүй. Цол олохгүй шууд улсын аймгийн. Тийм, улсын аймгийн цолтны барилдаан бол инээ л гэсэн үг. 7 сарын 27 28-ны өдрүүдээр нөө. Тийм байгаа. Улсын бүсийн уралдааныг авч гэнэ гэсэн үг. За морины сураг, морины бас мэдээлэл хүргүүл. Өнөөдөр соёолон ороогүй нэ барай. За одоо л уралдаж байгаа бол одоо дөнгөж 11 цаг болж байгаа. За нэг дүмэн дүмбэрээ сууж хонгодохгүй. За саяны хонготооч нэг ирнэ. Яг нэг зорьсон ч зүгээр л нэг цочоогийн гаргаад бас нэг шалгаж байгаа л болов гэлтэл нэг тийм хонготооны хөлбөр байлаа. За ууган баяр төвшөнд өгсөн хоёр чаар нь хав дөрвөлжин золгоод өрөөд авсан байх шүү. За довчин симбэ Сумья хотыг баруун шуудагтай. За шуудгийг халаад тавьсан. Ер нь золгооноос бол ууган баяр хурц арай давуу баха. Яад юм бол. За төвшин төгс бас бэрх шүү дээ. Төвшин бол хоёр гараа бас мундаг шүү. Хоёр гар сайтай тэгээд золгооноос сайн барилдана. Алтан сумын тэр финал дээр Бадарчтай ээж нэрээ тийм барилдааны нь харахад л бол ер нь бол бас хинтээж ирнэ үзнэ л гэдэг бас харуулсан шүү. Арван Монголын алтартнууд дээр нь хинтээж бас тулуул тулчихаар болцсон юм байна да. Тэгээд цолж аваад улсын цолтой хүн гэдэг бол бас өөр л дөө. Аймгийн цолтой улсын цолтой хүн хоёрын ч хооронд бас амар том заагүй шүү дээ. За мордсон сум. За байран дээр нь дуусгалгүй яхавтай. За. Цэсэн ам авцсан байсан яалтгад овчин зэмбэгээр. За Булган аймгийн Орхон сумын яриад улсын очин сум яваад аймгийн арсланд овчин зэмбэгээр овчин зэмбэ гурав авч байна. За нодлоо өөрөө даштай хийсэн бас нэг иймэрхүү. Тий яг сонин барилдаан болсон доо тэгээд өөрөө даваа цаашаа яваад их л харамсаж байна. За ер нь тэгээд мордоо ер нь гэж амж исэн юм байна да тэгээд байран дээр нь дэргүүлээд арчлаа. За зэрэн дөгтөх начин нэг түвшин арслан хоёрын барилдаан зүүн золгоо шууд баруун золгоод дан шуудагтай болсон байна. За нэг мордоо буцаагаад босгож байна цогтгөрл. За харин барилдааны санаачлагыг бол голдоо хутгалаа. Цогтгөрлөл аваад харагдаж байх юм да. Гарсан цагаас хойш. Тий идэх бол илүү байна. Ерөнхийдөө түмэн начингийн хувьд бол жоох хамгаалсан маягтай. Хүлээцтэй маягтай барилдаа хийж байгаа харагдан зүгээр. Тэгээд түмэн журагдаас хариулт сайтай яг ийм тулсан юм дээр бас онцгой шийдвэр гаргаж гой хөлрүүд бас явдаг л байх л та. Тэгээд сакторууд бол үнэхээр онцгой техниктэй. Хүнийг зөв бярдаад илүүргээд нэг ноёлоо барилдахгүй ч гэсэн их гой техник сурсан юм бүх. Жудогийн техникийг үндэсний бүхтэр одоо их бараг хамгийн гоё одоо ашиглаж байгаа хүн гэх үү. Тэг мэдрэмж хөндөртэй. Бас л нэг Монгол бүхийн гоё юм төр төрхтөө өтгөн зөгтгөрл. За сугтайгаа авсан юм байна доогноо орц. За 3 4 жилийн өмнө бол ганцхан шигшээл гаргаад ирв. Хүн дээр төс тавьчаад байдаг байсан. Зүүн талдаа мордоотой тэгээд шишэргүүд өгдөг гэсэн. За одоо шинээр тодрон гарч байгаа. Одоо барилдаан сайхан жигдэрч гисэн энэ жил форум сайтай байгаа Начин хоёрын барилдаа. Цэрэн дөгдөх инг төвшөө хоёр. За дөрөв шахаа татсан. За энэ сугтайгаа аваад үлдсэн. Тэгш өрц рүү орцсон юм нэр юм бэл да. За авсарч бас бярдуулахгүй шүү. Их төвшин бол өөрөө их унган барьтай. Тийм залуу. Аймаг зэрэгт үзүүрлөө. Аймгийн начин залтуудын барилалаа төрүүлж ирсэн их төвшин. Аймаг зэрэг төсөх сайн барилж ирсэн начин дээр. За шахаа татсандаа харин зүгээр ганжидын зүү өвдөг өрцөн байж магадгүй шүү. Ганжид дээр нэрээ төрүүлээл бас дэвжээ шүрэгдсэн байж магадгүй л харагдсан да сая. За дүм дүмбэр тутгсан утгсан хүлээг хашиж татдаг юм учир. Төмөөгийн талаар зулгацсан байна. Мараа төмөө хоёр бол шахаа татсан. За өөрийн тохоо бас юу юм бэ? Нэм учрын баруун тохоо. Ирлээ оролцоо зэрэгч байж магадгүй л харагдчихлаа. За цогтгэрэл шахаад татаад мордоод явсан. За төрөлсөд. За Улган аймгийн өтгөн дэрсэн Мариат Монгол улсын начин өтгийн цогтгэрэл давж улсын начин төмөн өвдөг шородож байна. За угнаа орц өргөө гаргаад ирсэн дээ. За дотор хашаад тохиолдуулчих байна. За Төв аймгийн Баян Жандмалсан Мариат аймгийн урс арслан Эрдэнэлгийн уган баяр улсын начин төвшин төгсөөр 3 давлаа. За Верар ноёлоо даваа явцсан уу? Тэглээ аргагүй л нэг аглалаа да Верар. За ганжтыг давлаа. Нэм учрын баруун тохоос эрт төрсөн байна лээ. Төрүүлээ өртсөн эрг. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Шууд дамжуулалтын хамтран ажиллагч амт чанарын дээд Улаанбаатар гурил компани. Шууд дамжуулалтын дэмжигч Монгол түмний наадам бидний бахархал MCS Coca-Cola компани. Дэлхийд өндрөөр үнэлэгдэх ур чадвартай ажилтнуудыг төрүүлэн гаргав. Монгол түмний минь бахархал баяр наадмаараа та бүхэн минь сайхан наадаарай. Сэтгэл татам Вьетнам улсаар аялуулах картын урамшуулт аян эхэллээ. Та Вьетнам улсаар аялахыг хүсвэл Хаан банкны карта, Хаан банкны пос төхөөрөмжтөр уншуулаарай. Таны бүлгээ 300 мянган төгрөг хүрэх тутамд тохирлын нэг эрх үүсгэх юм. Аян 6 дугаар сарын 20-оос 8 дугаар сарын 21 дуустал үргэлжлэнэ. Хаан банк. Эв нэгдэл, өв соёл, эрхэм дээд бахархал, Монгол түмэн минь сайхан наадаарай. Хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Шууд дамжуулалтын дэмжигч Unitel Group хамтдаа төрүүлж ялах нь. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч хамтдаа бүтээе Рио Тинто. За Анхимгал начин Мөнхбаатар урт зүрийн мэрэлтан. За шуудгийн чигээ тавиулсан Мөнхбаатар. За төмдөнбөрл начин нараманд харслаа ирэмбэрл да. Шуудгны өрцөрэнд хөрссөн. За зэрэн догтгын төвшөө ирэмбэрл да. Шуудгны өрцнөөс үргэлжилж байгаа юм байна. Баруун золгоо шуудгны дам барьцтай. За утгаад Цэрэндөгдөх нач ер нь шуудган дээрээс хэр дүүгүрддэм бэ нэ. Ер нь голдоо баруун давуулаан дээрээс л эргүүлж байгаа харагдд юм да тэгээд. За толгой талдаа нэг мордож үзэж байна зүүндээ. Баруун зулган дээрээс зүүн зулган дээрээс нэг мордоод толгой зөрүүлж байгаа мордож үзсэн. За барьцаадарлаа. За бас нэг тесрэхээрээ нэг огцсон. Бас их бэр гаргаж тесэрч. За өчигдөр очир хөөгүй юу? Элэг үсэн дээрээс ер нь хөндөй бярдаж байгаад буцаага байран дээр нь түрчж ирсэн шүү дээ. Их л илүү бяртай харагдаж билээ. Мөнгө адрарцаа. Тийм мөнгө адрарцаа очир хөг. Хоёр дээр давсан юм билээ. За өнгөрсөн жил булган нутгаас 4 начин төрсний 2 нь талбай дөрөлдөж байна. 2 начин нь өвдөг шир одлоо. За анхи хамгаалал начин бол ер нь зүүн шуудаг атгахгүй байна. Шууд л ерэн шуудгаа тавиал илүүснээс бариад авчаана. За нэг усгаад тусгуулаад тавирсан. За ийм догшин барилдаантай хүн ч бас нэг ингэ жаахан цаад өрсөлдөж өгөн довтлоо барилдчихаар нөгөө их ир ус дарагддаг тал бас байдаг шүү. Хүнийг хэзэж барилддаг хүн бол нэг ерэн дарагдчихвал барилдаанд гарахаа болждаг тал бас бий. За ер нь ч тэгээд бас өнөө жил ихэд биш ихэд ер нь дараа дараагийн удаа Төв аймгаас харах хөх мөн л юм байна да их төвшин бол яах Тийм байна. Сайн барилдаж байна. За нэг утгасан. За зөрөө утгасан. Чутгаад. Их гоё хотгодог хашч морддог хүүхдээс Алтан хоёрын нармандах. Даян дэвжээ юу? Даян дэвжээ нөх. Яг Даянгийн нармандах. Алтан хоёрын нармандах гэдэг бүх. Залуучуудын улсын аварга үндэсний өхөр бол Өсвөр улсын аваргын 2 удаа 7 дугаар шагналтай. Өгтөө. За 4-8 хөлдсөн. Булганы 2 начин. Цэрэн дөгдөх начин. За одоо ер нь тэгшэрч рүү гол бараг орж эхэлж явах шиг байна даа чи. За одоо тэгэл тэгш өрцөнд хүртэл 40 минутын барилдаан байгаа тий. За тэгээд тэгш өрцсөний 20 минутын барилдаа ингээд 60 минутын хугацаа. Хаилцахгүй бол тэгэл одоо хөлийн засгийн шийдвэрийг л хүлээх үлдэж байгаа юм да. За Монгол үндэсний олон нийтийн радио телевизийн Ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын шууд дамжуулалт ерөнхий өндөтгчээр хамтын өсөлт төгөлдөр Хаан банк, шууд дамжуулалт ерөнхий өндөтгчээр хамтдаа бүтээ Рио Тинто, шууд дамжуулалтын дэмжигчээр Unitel Group, шууд дамжуулалтын хамтран ажиллагчаар Ам чанарын дэд Улаанбаатар гурил, шууд дамжуулалтын дэмжигчээр Монгол түмний наадам бидний охирхол MCS Coca-Cola компани ажиллаж байна. За үндэсний их баяр наадмын шууд дамжуулалтын хамтрагч Рио Тинтон 150 жилийн түүхтэй Рио Tinto Group. За Welcome to Mongolia брендээр зохион байгуулагдаж байгаа энэ жилийн наадмаар бас гадны олон Рио Tinto Group-ийн урилгаар дэлхийд нөлөө өгөхөд зочид төлөөлөгчид бас Монголд айлчилж үндэсний их баяр наадам өв соёлтой танилцаж хүндэтгэл үзүүлж байгаа юм байна. За сугдаа шигшээ гаргаад ирсэн тойрол шахаад татсан. За харин дуудуугаа уулзаад явчихлаа. За нарманд хоёр арслан давчлаа та. Нэг төвшөнд давчлаа. Нарманд давлаа. За болгоны дөрөв начингийн 3 харин ингээд унчлаа шүү. Тэглээ дээ. За ингээм бол найдвар тээж үлдлээ тэр цаана. За мордонд зүүн хүнийг мордоо тэгээд мордон дээрээ мөшгөлөөд. За цаана баруун утгаад хөдлөхгүй харагдчихсэн юм аа. Утгаан дээр нь хөдөлсөнгөө аймгийн арслан төвшин. За анги 3-ын давааны төгсгөлийн хоёр хэмбэрэлтэй Улсын начин Эрдэнэлгийн хамгаалан аймгийн арслан Инхтэрийн Мөнхбаатар 2 барилдаанаар 3-ын даваа шувтрна. За анги хоёр арслан давхаар за хоёр начин болвол таарах нь бол нэгэнд ойлгомжтой болцсон байгаа даа. Өдөр болготой таарах нь болж байна. Ямар сайхан. Хөгжил дэвшлийн уухад хамттан төрлөг нэмэн урагш тэмүүлэх алхаанд хүч нэмье. Монгол түмний минь бахархал баяр наадмаараа түмэн олон минь сайхан наадаарай. Оюу толгой. Эвнэгдэл өв соёл эрхэм дээд бахархал Монгол түмэн минь сайхан наадаарай. Хамтын өсөлт төгөлдөр Хаан банк. Наадам бидний бахархал. Малчны хотонд төллөн боожсон Монгол үхрийг эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулж, шин тижээлэр баялаг, өвс тижээлэр тижээж, эрүүл ахуйн шаардлага гэсэн орчинд бэлтгэн боловсруулсан шимтэй, зөөлөн, шүүслэг үхрийн махыг хэрэглэгч таны гарт хүргэж хэллээ. Онлайн захиалгыг Mombeef цэгийн Mombeef social хуудас, TokTok application гарал үүсэл нь тодорхой. Эрүүл чанартай үхрийн махыг худалдан аваарай. Mombeef. За одоо ёстой. За тийм л барилдаан болох гэдэг харагдах юм ерэн зүгээр дөрвийн оноолт бол. За эрэл Бяраар жоохон илүүрхэд барилдааны санаачлахыг бас Бяраар илүүрхэж байгаа учраас жоохон авч урилдаад байна. Нэгдрийн Мөнхбаатар арслан. Нэг хамгаалал начингаас үндсэндээ бол ямар нэгэн эхний хөлбөр барилдаан бол гарахгүй байгаад байна. За эндээс нэг бусгаа ирнэ. За энэ бусгааг мэдж байгаа учраас Мөнхбаатар арслан бас сайн хамгаалж байна. За шууд гинэ за эндээс нэг мунх шиг. За хутгасан. За үнэхээр гоё утгалаа дайрна. Бүр суугаад орог хар тавгаагаар нь утгаад аргшин суулгачиж байна. За Булган аймгийн Могд сумын Арият Булган хангаа бүхийн дэвжээ Сод Монгол группийн бүх Монгол улсын начин Эрдэнэ үлгийн хамгаалан Овсөнбөр аймгийн Сүмбэр сумын гэрээ Түг аймгийн Арслан ихтрийн Мөнхбаатараар 3 давлаа. За үнэхээр шийдсэн мөхийг тун зоригтой хийлээ дээ. За Баталцээс Эрдэнэгийн мөнгө жаргалтай бас яах вэ гэдэг. За бас л ерэн зүгээр урдчилсан байдлаар сонсоход бол халгамаар л оноолтой 4-2 оноолт байж магадгүй юм шиг байна зүгээр. Таамгаар бодох тал тэрнээс яг боддоор бас ямар оноолт гарч байгаа гэдэггүй байна. Тийм байж бас магадгүй шүү. За мөнгө оноолт одоо шууд орчиж байгаа байлгүй дээ. За тийм байна. За өнөөхөр алтан зоож орхон баяртай таарсан юм байна шүү. За Баталцын мөнгө жаргал таарсан байна яалтгүй. За нар дээр жантсантай Батсүр баяр жаргалтай бүрэн дүгсгэн авъягттай Эрхэн баяр эрдэнэ дулахтай Мөнх бат инх төвшөнтэй за инх төвшин Мөнх бат авраг дээр очиж байгаа юм байна. Ханга бат гэрэлтэй Содондор Жамбал дөржтэй Орхон баяр алтан соожтой. За гончиг дам сайхан жаргалтай Бат орших таштаваатай Бадарч бум баяртай. Пүрв сайхан бат оршихтой Жаргал баяр тогтох жаргалтай. За тэгээд 6 начин сүүл хооронд боломж байгаа юм байна.